While the Mongols in the north destroyed the Polish army, Batu Khan and General Subutai rampaged through the south into the heart of Hungary. Tricked into an intense pursuit, the Hungarian king chased down these foreign invaders, all the way to the plains of Mohi. Batu Khan led his warriors across the plains, luring the Hungarian king to a battle site far from the safety of his city. As the Hungarians broke away to regroup across the Sayo River, the Mongols prepared to strike. General Subutai would soon arrive to join Batu, having escorted the Mongol camp to the battle site. While the Khan waited for his general, the Mongol vanguard would probe across the bridge to the north. Across the bridge, the Mongol soldiers found themselves heavily outnumbered and beat a hasty retreat away from the ambush. This was not the first time Batu had been outnumbered. Drawing on past victories, he began to stage a coordinated attack. Arriving at the battle site, General Subutai quickly assessed the situation. Тушаал буулгах цаг бол бай. Сонс. Хөдөл. Дуулах зам урт. Уугаларда тушаал иртэл бэ. Би танд барьж өгсөн. Тушаал буулгах таны тушаалыг уг дуугүй датмуу. Уран барьсан байм уу? Ажилдаа уугалардаа туулах зам бүрт.
ажил хэрэгтэйгүй. Таны тушаалаар болсон. Би түүнийг удлгүй бариад дуусгасан. Намайг хааш явуулах вэ буй? Явган зэрэг бэлэг. Оодуртаа байх нь ажиллах цаг боллоо. Миний чад бэлэг. Юу хийж эцлэх буй? Таны тушаалыг үг дуугүй дагмуй. Одоо үүнийг барьсан. Өдлөх цаг боллоо. Тушаалаар явмуй. Би түүнийг удлгүй бариад дуусгасан. Ийч их чармайсан да. Эрчүүдэ бэл. Бэлэнд тушаамуй. Чүй тапцгүй хараад дугадагсоо. The Mongols approached the Sayo River and discovered a shallow crossing. Түүнийг хийж дуусгамой. Та юун хэмээн тушаахгүй? Ийч их чармайсан да. Би юун хийхгүй? Энэ барилга олон зууныг илээхгүй. Хөөе бэлээ. Барьж дуусахгүй. Ай хэн харагдмой. Орчин харваш тушаалтай. Явган зэрэг бэлээ. Тушаалыг дагахуя бэлээ. While Subutai rushed to ready his army, Batu was poised to make another attempt at taking the bridge. Анхаар хүй тушаал тун. Юун хэмээн тушаахгүй. Тушаал өгч баймгүй. Ханд зүтгэх үе бэлэн. Тушаалаар явмгүй. За, би биелүүлсүү. Би сацгүй гэсэн. Явган зэрэг бэлэг. Энийг харахгүй. Тушаал тунцгүй. Таны хүсэл бий юм уу? Таны тушаал зэрэглэгээр болсон. Хаашаа харахгүй. Тушаал өгөх гэж байна уу? Одохгүй шин тушаал юм уу? Эрчүүдэ. Өгөрчүүд харгуурчаа. Хей мой. Эрчүүдэ бид тушаалаа.
дахин дүүсмэд тушаад ирлээ. Маадад сонсоод шинээр тушаад ирлээ. Дай түгүү байна мó. Бүгд чигсаалаар хандахгүй. Анхаарахгүй. Их ажил байхгүй. The Mongols discovered a potential alternative river crossing, a broken bridge. Танд зүтгэх үе бэлэн. Атад анхаар тушаалыг үгэнгүй читгэе. Анхаарыг туй, тушаал сонс. Бүгд сонс. Яцэд зэлбэх боо. Атаа. Зүйтэй. Ажил хэрэгтэй. Чимээгүй, чухал хэрэг байна. Юу хийх вэ? Чи миний зам саад үгүй. Тушаал сонсогдохгүй. Тушаалаар болсон. Маатад хөдлөгдөхгүй. Надуур ажил өгнө. Харуу хойд. Ама хат. Ошаалууч байггүй. Эхчүүдээ явах цаг боллоо. Эхчүүдээ анхаарахгүй. Тушаал өгөх гэж байна уу? Айста бэлтээрээ тушаал өгөх гэж байна. Аль хүмүүс байна мó? Бүгд чиг салаар алхах туй. Явган зэрэг бэлэг. Аса харахгүй. Бүгд тушаал онордог туй. Эхчүүдээ биднээ тушаалаа. И юу хийх вэ? Харахгүй бэлэн баамүй. Та юун хэмээн тушаахгүй? Ажид бэлдээ тушаад өгөх гэж байна. Явган зэрэг бэлэг. Хөдөл. Ажид хооя бэлэн. Таны хүслийг ёсчлон биелүүлсэн. Явган зэрэг бэлэг. Миний чад бэлэг. Эхчүүдээ
Batu Khan saw his opportunity and pushed across the bridge to meet the Hungarians head-on. The Mongols took the bridge and held the open space, forcing the Hungarians into the trees and splitting them into several groups. Now the Mongols could drive the Hungarians back to their camp. One small space with nowhere to run. With the Hungarians pinned down, the Mongols closed in to destroy the last of their army.
The Mongols laid waste to the Hungarian fort, sending their king and the last of his army fleeing for their lives. Once again, Batu Khan and General Subutai had outwitted and utterly destroyed their European enemies, striking terror into the heart of the West.